ун энэ хорвоорт энц дээр ад жаргалыг хайж олж сайн сайхныг олж харж бахархаж баярлаж ад жаргалтай байхаар төрсөн байдаг. Гэтэл хүмүүс ад жаргалыг өөрийнхөө дотроос хайнь эсвэл өөрийнхөө гаднаас хайнь гэж боддог. Хэрвээ өөрийнхөө гадна талаас ад жаргалыг хайнь гэдэг нь орчин тойрноос ад жаргалыг хань гэсэн үг. Заа жаргалтай уу гэдэг гаднах байдлаас оч жаргалыг хай гэхээр орон дээрээ суугаад телевизор үзэж эхэлнэ, зургт үзэж эхэлнэ. За, д... мэдэй, болчуга, За ингээ зургт олон хөвгүүд үзэхээр тэнд олигтай юм гарахгүй, ян зүрийн мэдээ дэлхийд болж байгаа ян зүрийн зүйл гарч ирнэ. За тэгээ ингээ зургтний өмнө удаан суугаад байхаар их нэрн муухай харж эхэлнэ. Ингээд яах нь төр ад жаргал гэчих юм та учир чадахгүй ад жаргалтай бол чадахгүй. Зурхатны юм уудгаан суугаад ахаар гэр дотор байгаа бүх хүмүүс баса жаргалтай болохыг хүсдэг учраас бүх юм имх замбрааг уулж игэлнэ. Хөхдүү дүүхэнд орохгүй, их нэр ууралн, хэрвүлэхин. За гэрд байгаа муур хүртэл цанхны хөшиг рүү авирч уурн, гэр орн буулган, тэгжэлжом бисаа хүртэл яхно. Гаржирн. Ингээд ад жаргалтай бол чадахгүй. За өөрийнхөө дотроос ачаргалт та боловёо гэх юм бол одоо энэ орчин цагт модны дор суугаад бясалгал хийгээд авах боломж байхгүй. Тэгэхээр ачаргалыг бол өөрийн дотроос э, хайгаад ч олдохгүй гаднаас хайгаад ч олдохгүй. Ачаргал хаанаас бий болдгоо гэх юм бол бурханд үйлчлснээр ачаргал бий болно. Бурханд үйлчлэна гэдэг нь хүмүүст сайн сайхныг авчирсанаар сайн зүйл хийснээр Хүмүүсийг ад жаргалтай болгоно. Ингээ хүмүүс ад жаргалтай болсноор хүн өөрөө ад жаргалтай болж идэг. Бурхан хүнд тээ хүний мөн чанар, хүн чанар гэдгийг ол өгсөн байдаг. Тэгээд бас хүнд ад жаргал гэдэг юм ийг өгсөн байдаг. Тэгэхэр хүний сайн сайхныг харж, хүний сайн шин чанарыг харж, тэр тэрнээс нь суралцж ад жаргалтай болตก хүн. Хэрвээ хүнээс өө айгад ах юм бол өг олчаарна, тэгээ хүмүүсийг их шүмжлэх болно. Ингээд хүмүүжлээ дахаар ад жаргалтай хун бол чадахгүй. Тэгэхээр ад жаргалтай хүн гэдэг бол хүн сайн сайхныг үлдэж, хүнээн сайн сайхныг нь харж, олж чаддаг хүнийг ад жаргалтай хүн гэнэ. Тэгээд сайн сайхныг олж хараад баярлаж, бахархах тэ энэ сэтгэл бол ад жаргал гээд авч ярддаг. Тэгэхээр хин нэг нь ота шүүгээд шүмжлээ. Тэгээд хин нэгэнд ингээм гомдоод ах юм бол ад жаргал дуус чинь хирвэ хүнийг уучлах чадахгүй байх юм бол бидний ад жаргал үгүй болчихэлдэг. Тийм учраас хүнийг уучлж ийж, хүний сайн сайхныг харж ийж ад жаргалтай болох хэрэгтэй. Хүн уучлах чадахгүй байналал гэдэг яг нь бидний амьдрал бол ад жаргалгүй болчихно а гэсэн үг. Зөв бурууг ялгаж салахын тулд хүнд хоёр зам сонголттэй байдаг. Нэгдүгээрт мэдлэгээр дамжуул зүб пүрүүг ялгаж салгаж чаддаг бол эсвэл л өөрийн ада зовлон амьдралаар дамжуулж зүб пүрүүг ялгаж салгаж чаддаг бол. Тийм учраас мэдлэгт ялангуяа гэгэрлийн мэдлэгт идэвх хийх нь суралцах хэрэгтэй. Хэрвээ мэдлэгээр а дамжуулж зү бүрүг ялгас халгаж чадахгүй бол мэдлэгт итгэх зүтгэл гарахгүй бол хүний ху одоо амьдрал эдрээтэ бэрхшээлтэй болж эхэлдэг. Үүгээр дамжуулж хор хөвөлтнөд бидэнд зү бүрүг ойлгохыг хичээж байдаг. Тим учраас мэдлэгт их хичээл зүтгэлтэй байх хэрэгтэй. Мэдлэг. Тэгэхээр битэ гэгэрли мэдлэгт идэвхилэн хичээл зүтгэл гаргаан суралцж авах хэрэгтэй. Тэгэд ахмад наснаа хүндэлж байх хэрэгтэй. Ахмад хүмүүс гэж ер нь хэн хэнийг хэлэх вэ гэх юм бол бидний заа зургаж байгаа үнэц сөвлөгөө өгч байгаа хүмүүсийг ахмад хүмүүс гэнэ. Тэгэхээр ахмад хүмүүсийн алдаа дутагдлыг шүүх биш ахмад хүмүүсийн зааж сургаж байгаа зөв зүйлээ мэдэж авч суралцж тэдний Бидний энэ заа сургасэнд нь баярлж бахархаж сайн зүйл хийсэн хийж байгаад нь баярлан бахархаж бид таашаалд тоолох хэрэгтэй байдаг. А дүү хүмүүс гэхээр бид өөрсдөө үрийн олж авсан мэдлэгээ заавал бусдад хуваалцах хэрэгтэй. Тэгэхээр бидний одоо тий мэдлэгийг сонсож хуралцаж буу дүүнра хөндлөж байх хэрэгтэй. Тэгэхээр юуэс го хүнийг шүүх биш дүгээсч гэсэн сургалц аж болно. Тэгэхээр хүн болгоноо суралцж тэгэд хүний сайн сайхан зүйлээ олж харж баярлан бахархахснаар бид дад жаргалтаа болно. Хүмүүс сайн зүйлийг хийснээр бид бурханд үйлчлж байгаа ижил байх болно. Тэгэхэд бид өөртөө хад жаргалтаа болно.